За, маш тодорхой товчхон асуулт. Энэ сонгуулийн ерөнхий оруулалт шат-шатны сонгуулийн хороодын энэ ёс зүй хариуцлагыг чангатахад анхаарч ажиллана гэж. Яаж чангалах юм? Чангарна гэдэг чинь одоо сул байгаа юмыг чангалахыг хэлнэ. Одоо ер нь ямархуу байдалтай байгаа юм. Энэ тал дээр дотоод болоод гадаадынхны өгс ямар үнэлгээ байгаа юм? Тэрийг яаж сайжруулах? Юу их, юу санаачлах? Яг энэ асуулт тодорхой хариулж өгнө. Юу вэ? За, нэр дэвшигч микрофон нэ 4 номер микрофон. За, сонгуулийн ерөнхий хорооны гишүүнүүд томилогдвол аймаг нийслэл сум дүүргийн сонгуулийн хороод мэгсгийн хороодын үйл ажиллагаанд хяналт тавьж ажиллана. Ажиллахдаа бол хараа тус бий даасан ёс зүйтэй ажиллах дээр бол мөн анхаарч ажиллана. Олон улсын үнэлгээг бол яг ямар шоу байгааг бол би бас одоо хараахан ус одоохондоо мэдэхгүй байна. Нэр дэвших үндсэлтээр бол бас энийг ёс зүйтэй ажил хараа тусаар ажиллах дээр бол анхаарч ажиллана гэдэг бас тодорхойлцсон байна. Өөрөөр хэлбэл үйл ажиллагааг нь харж агаад үндсэндээ гадна талаас бол яг тодорхой бол мэдэхгүй байгаа даа. За, алтан гишүүний микрофоныг нэ тодруулна. За, тэгэхээр яг одоо шүүхийн сахилгын хороо бол хариуцлагатай л газар л да. Тэгэд энэ институцийн ажлын албаны дарга хийж байгаа асуудалд ийм байдалтай хандахгүй. Та урьдчилан тайлангуудыг хартсан, иргэний нийгмийн байгууллагуудаас өгж байгаа үнэлт дүгнэлтийг хартсан. Одоо ч бол Монгол Улсын авилгын индексийг Transparency International төсөөлийн индекс гаргахдаа зөвхөн авилгын эсрэг гэмт хэргийг мөрдөн шалгасан байдал болон нөхцөл байдлын талаар биш, нийгэмд байгаа нөхцөл байдлын талаар ерөнхийд нь төсөөлийн индекс гаргадаг дотор энэ сонгуулийн ардчлалын асуудлаас хамаарч байгаа. Тэгэхээр хэмжиж болдог зүйлийн талаар ярмаар. Өнөөдөр бол ямар ч байсан нэг дэвшиж байгаа юм чиг хөдөлмөртэй байх ёстой гэдэг биш. Асуудлаа хэрэгжүүлэх тодорхой төлөвлөгөөтэй. Энэ талаараа бол одоо Монгол Улсын дээд шүүх гэсэн бүхэл бүтэн томоохон институцийн нийт шүүгчдийн хуралдаанаар ороод хүрээд ирж шít. Тэгэхээр энэ том институцийг төлөөлж байгаа гэдэг ямагт санаж үндсэн хуулийн институц бүр болсон энэ шүүхийн сахилгын хорооны ажлын албаны дарга гэсэн хариуцлагатай ажил хийж исэн гэдэг энэ туршлагаа бас анхаарч санаж энэ асуудалтай цаашдаа амлалтаа хэлж байгаа зүйлээ хариуцлагатай байх тал дээр бас нэлээд сайн анхаарах ёстой шүү. Одоо энэ сонгуулийн одоо тэгэл бус зүйлүүд бол байлаа л да. Одоо тэр залуучууд эрсцийг нэмэгдүүлэх энэ төр гэдэг анхаарч ажиллах ёстой баг. Гэхдээ энд нь бол би мэдээллийн технологийн шийдлэр залуучуудыг сонгуулийн эрсцтэй болно гэдэгт жишээлбэл эргэлзэж байна. Хувьдаа эргэлзээгээ хэллээ. Таны одоо бод санаж байгааг үүсгэсэнгүү. Одоо ингээ яаж мэдээллийн технологиор яах их ингээд яриад бол зөндөө юм болох юм шиг байна. Тэгээд энэ асуудал дээр цааш нь анхаарах хэрэгтэй юм шүү. Үг л.